Комментаторын төрлийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж чад ерөөсө явуулт хүмэл. Чинь шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдлыг тусгаар тогтнол Монгол үндэсний бүрэн бичигдсэн шиг байхгүй биш байх. Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхэлээ банкуд чиглэлтэй хуулийн хэлтийн байгууллагыг шопротлоод ингээд томилцсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөө боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Энэ эрхчлөлөө маш их тоо. Нөгөө авилах хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгачаа дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэр энэ гишүүдээ өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. За сайхан амарч байгаа эрх мэд үзэгчтэй. Комментатор нэвтрүүлгийн ээлжид шинэ дугаар эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдөр зочноор Увс аймгийн Ардсан намын дарга багш Чимэд оролцож байна. Та сайхан амарч байна уу? Сайхан амарч байна уу? За намар болоод тийчээ сургууль орох гээд ажилдаа хөгжим багшсан нь бас сэтгэл бас догдлох уу? Догдолж байна уу? Яа харахгүй би чинь 15 6 жил баг боловсруулалтын системд ажиллаа. Сайхан шавнар маань энэ тэнд явж байна. Бас одоо боловсруулалтын системдээ тухайн үедээ хийж исэн ажлууд бас үр дүнгээ өгөөд сайхан явж байгаа. Сэтгэл өндөр байдаг. Багш хүн. Одоо миний мэдхээр бас ингээд олон одоо ингээд багш одоо энэ алтан уйг онч төрж гэл энэ одоо миний мэдхийн одоо энэ их сургуулийн олон багш буулган гад бас багш байна. Социал демократ намын ингээд тий одоо олон багш нараа уст төрлөө орж ирсэн. Тэгээ та хэдийд нь бас ингээд орч та залуу юм. За би ч бас одоо 1988 онд Монгол Улсын их сургуулийн физикч мэрэгчлэр төгсөж илээ. Тэгээд нутагтаа очисон. Нутагтаа очиход 89 онд одоо харьцсан хувьсгал эхэлж ирсэн дээ. Салхисэвэлж эхэлж ирсэн. Хэсгүүлэг багш нар нийлээд юм ярьдаг болсон. Өөрчлөх хэрэгтэй, шинжлэх хэрэгтэй. Бас энэ шинжилэл гэж ярьж байгаа юм өөрчлөлт шинжил зөв зүйтэй юм байна. Кэсийн яриах өөрөө хаасааг бол энэ сургуулийн багш нарын дунд байсан. Тийм би даас уус байх хэвээр тухайн асуудал яригдсан дээ. Сургуулийн багш нар бол хэсгүүлгээрээ ингээд ялангуяа математик, физик, химийн голдуу багш нар бол ерөнхийдөө л тэр социал демократ чиглэлийн ардсан социалист хөдөлгөөний чиглэлийн одоо тэр гарчирж байгаа хөдөлгөөнийг дэмжсэн тиймэрхүү яриа хөөрөө үүсгэсэн. Тэр үед л одоо анх 1989 онд ардсан социалист хөдөлгөөний Увс аймгийн салбар зөвлөлийг байгуулахад нь байгуулагдсаа л тэгэл энэ улс төр орсон доо. Тэг ер нь бол альва ийм хөдөлгөө, ийм одоо шинжлэл одоо юу төвсгэн чанартай зүйлүүд бол бас скетний давлага их авч явдаг гэж ойлштой юм бол. Тий. Тэгээ ер нь тэр үедээ бол Монголын ардсан холбоо гээл бас нэлээд юм томоохон хөдөлгөөн үүсгэсэн, ардсан социалист хөдөлгөөн гээл томоохон хөдөлгөөн үүсгэсэн бас одоо шин дэвшил толгоом л баахан олон юм байсан л дээ. Тэгээ ер нь тэр үедээ бол хүмүүс бол яг чин сэтгэлээрээ л одоо яг өөрийнхөө үзэл бодол хөтлөгдөл одоо бүлэг групп үүсгэж л ярьдаг байсан. Ингээл гэрт ажиллаад хараа явж байхдаа ажил ярьж байх цаач гэсэн голдуул ер нь энийг л энэ яавал одоо энэ нийгэм илүү сайхан амьдрчих бол энэ бидний одоо амьдраад байгаа нийгэмч арай л болохгүй юм шиг байгаа гэж яригдэт байгаа нь зөв зөвтэй юм байна гэл нэлээд л одоо өргөн хилцүүлэг маягийн юм болж ажил тэгэл хэдүүлээ хаана хэнийгээ дэмжиж явах уу гэдэг асуудал шийдчихсэн шүү дээ тухай үед бол та тэгээд уус ингэ харахад бол ингээд энэ орон нутгаар тогтмол сууршилтад ажилласан байна. Та бол ингээд сургуульд багшилсан байна. Дараад нь та энэ олон улсын Мерсикор Монгол гэсэн одоо тэрний Увс аймгийн төлөөлөгчөөр ажилласан байдаа бас баггүй хугацаанд тань зарсан байх шүү. Тий, 5 жил зарцуулсан. Ер нь Мерсикор Монгол олон улсын байгууллагын төлөөлөгчийн газар анх Увс аймагт 2007 оны 8 сард байгуулагдсан. Энэ шивцарын хөгжлийн арилгын санхүүжилтээр баруун бүсийн эдийн засгийг хөгжүүлэх төсөл гэдэг нэртэй төсөл анх хэрэгжүүлж эхэлсэн. За энд би одоо тухайн үедээ бол Увс аймгийн засаг даргын тамгын газар нийгмийн бодлого зохицуулалтын хэлтсийн даргын ажилтаа байсан бэ. Тэгээ даргын ажлаа орхиод одоо энэ төслийн байгууллага руу одоо СИВ-г л орж ирсэн да. Ягаад тийм одоо бас нэг том алба байсан юм шиг одоо миний харахад бол тэгээ тухайн үедээ бол том хариуцлагатай хариуцлагатай бол Увс аймгийн бүгд нийгмийн салбарын бодлогыг хариуцж ирсэн.
Нэг хүн ажилласны нэг хүн би одоо дунд сургуулийн одоо хичээлээр эхлэж байсан хүн шүү дээ би. Тэгээд надыг одоо бас ямар шалгуураараа яаж өнлж явсан. Тухайн үедээ бол бас шалгуур зөв явдаг байж л. Тэгээд тухайд бас нэг нэрүүл байж. Эрүүл байж тэгээ бас сөрөг хүчнээсээ бас нэг хүн аваад ингээд бас бодлого модлого харьцуулаад ажиллах зүйтэй байна гэж шийдсэн байх гэж би дотроо бодож байгаа. Ороод би бас нэлийн чармааж зүтгэж өөрийнхөө мэдлэг боловсролыг дайчилж ажилласан. Тэр үед хийсэн боловсролын шинжилгээ асуудлууд байсан. Боловсролын шинжилгээ асуудал нэлээд анхаарлаа хандуулж хэлсэн. Бас эрүүл мэндийн шинжилгээ асуудлууд явж ирсэн. Тэр үед нийгмийн халамж, нийгмийн даатгалын маш олон хуулиуд гарцсан. Тэрийг яаж хэрэгжүүлэх вэ гэсэн энэ ажлууд. Энээр нэлээд одоо хамцуу саймлж нэлээд ажилласан. Тэгтээ бас одоо цөөнгийн цөөнх гэдэг бол бас л тэр бүхнийг одоо хийхэд бас л зовлон байсан да. Тэгээд би чинь одоо тэр засварын хамгийн газрын зөвлөл дотроо ганцаараа л арчсан намын хүн шүү дээ. Тэр ер нь энэ чинь бас энэ чинь хардлага их байдсан шүү дээ. За ганцаараа энэ яагаад арчсан намаас ийшээ орчих уу гэдээ намынхан маань хардна. Тэгээ нам харна шүү дээ. Намынхан нөхдөт чинь бас хардна. А гэтэл нөгөө нөхдөт чинь одоо бас миний одоо хэлсэн болгоныг бол заа гэж толгой тохио зөвшөөрөл хүлээгээд аваад тахгүй тэрийг ойлго. Хадны засвар тавчлах цаалууны зулцэг ойлгуулна гэж нэг хичээ зүтгэнэ. Тэгтээ бол тэр үедээ байсан одоо зөвлийн гишүүд мань ойлгож нэлээд олон шинжлэх бодлого хэрэгжүүлсэнд би бас салархаж явдаг. А энэ ажлаа би амжуулдаад ер нь цаашдаа бол би бол бас өөрийгөө бас яхан хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Бас өөр салбарт бас хүчээ үзэх хэрэгтэй юм байна гэж үзсний үндсэн дээрс би ер нь одоо өөрийнхөө мэдлэг боловсролыг ашиглаад бас өөр чиглэлийн ажлыг нэг хийгээд үзье. Өөрийг нь хөгжүүлэх тийм одоо болон би энэ дээр суугаад ширээний ард суугаад одоо бодлогоо гаргаад тэднэр дэмжил дэмжин дэмжихгүй бол дэмжихгүй гэдээ ингээд суугаад байх нь бас тийм сонирн биш надад санагдсан учраас би зориг гаргаад хэлцээ даргаахаа ажлыг зоригсон ч хамаагүй гээл одоо сонгон шалгуулалтанд бичих баримтаа бүрдүүлж өгсөн. Тухайн үедээ тэр олон улсын байгууллагууд яаж дүрм дүрмээр шалгуулж ирсэн гэдэг тэгэл авсан. Тэгэл ер нь би яг анх 8 сар 15-нд нээлтээ хийжсэн ба Мерси Хор Монгол байгууллагад энэ миний өөрөө хоёр дахь удаа цонхон гурхаа талбаа дээр нөгөө цэдэн баларгын талбаа дээр ингээл нээлт мэлтээ хийгээл баахан тус гоё дарга нар гараад үг хэлээл тийм болчихсон би цанхаар. За надыг аваагүй юм байна дөө. Би ч шалгарчгүй. Тэгээ энэ ажилдаа л одоо зүтгэхээс тэгээл цанхаараа хараад зогсчихсэн. Тэгээ нээлтийн арга хэмжээ дууссаныхан дараагаар харин хоёр давхарт гарчаад чимдэгдэж хүм хаад байна хэлцэн дараа гэсэн хаана байдгүй лээгээд гадны хүмүүс сургалаад тэнд байдгээд хүмүүс заагаад ингээд манай өрөө рүү ороод ирэхэд тэр их сарын хөгжлийн анхлын тэр тухайн үед сурын төлөөлөгчс Маркус гэж нөхөр байсан. Тэр Маркус тэгээ Мэрсэхур Монгол байгууллагын одоо төлөөний хүмүүс бүгд ирээд гадаадын 2-3 хүнтэй орж ирэл шууд өрөөнд орцоод суухд би бас л гайхсан л да яах гэж орж ирж байгаа юм болоо гэхэд. Тэгэл тэр хүмүүс орж ирээд ер нь за өдөөс хойш одоо буудлаар ярилцлага дорноо сонгогдсон байгаа ярээрээ гэж гарцгаасан. Тэгжэл анх энэ ажилд орчихсон да. Тухайн үеч Мерсикор ч ямар ч хөлийн үйл ажиллагаа. За тэр үедээ бол Мерсикор бизнесийг дэмжих чиглэлийн үйлчлэгээ явуулдаг байсан. Ялангуяа хөдөөгийн бизнес, жижиг бизнесийг дэмжих. Одоо байгаа нэг зээлийн баталгаа гаргах гэх хөтөлбөр хэрэгжүүлдэг байсан. Жижиг бизнесүүдэд одоо нэг барьцаа хөрөнгөнд бизнесийг хөгжүүлэх чиглэлээр нэлээд төлөв байжсан. Барьцаа хөрөхгүй хүмүүст бол барьцааны баталгаа гаргаж өгдөг байсан. Арьсангуй багкуудад зээл олгодог байсан. Бас бизнесийн тэр төлөвлөгөө бичих баримтыг боловсруулах гэдэг чадхчуулах чиглэлийн хөтөлбөр байна тийм. А тэрнээс гадна бас нэлээд тэр баруун бүс нутгийн одоо эдийн засгийг яаж хөгжүүлвэл илүү одоо хөгжүүлэх боломж байна гэсэн том судалгаанууд бас нэлээд хэрэгцсэн. Эдийн засгийн суул судалгаанууд нэлээд хэрэгцсэн. Иргэний нийгмийн байгууллагын чадхыг хөгжүүлэхээ бас нэлээд юмсууд явцгаас ер нь л тал талын одоо тийм өргөн мэдлэг шаардсан бас одоо олон хүмүүстэй харьцсан тийм ажлууд байсан. Би одоо санаж байна зөвхөн зээлийн баталгаа гаргах хөтөлбөргээд хөтөлбөрт би одоо энэ 5 жил ажиллах хугацаанд 400 гаруй жижиг бизнесийг дэмжсэн байдгийг 400 гаруй. Тэр янз бүрийн хэмжээний бизнесүүд байна л. Тэгээд тэднэр нь маань эргээд одоо
өнөөдрийн өндөрлөгөөс харахад бүгд хөөрхөн бизнесээ хөлдөрөө босгочихсон, дөнгөж эхэлчихсэн хүмүүс одоо бүгдээрээ сайхан амьдраад явж байгаа. Сүүлдээ одоо нэг багш чимжсэн баг Мерсикорын чимдэг нэртэй болж дууссан. Аа. Кинонд одоо ямар кана үлэний гардаг штэ. Чимд өгш гээд. Юу үлээд. Тэгээ нэг кинонд гардаг да. Төмний нэг. Төмний нэг тий. Таавал бас нутгатаа бас тэр багш шиг алдартай. Чимд багш гэж хилдэг хилдэг хүмүүс бас. Энэ салбар салбартаа ажиллаж байгаа үедээ бол нэлээд бас хичээ зүтгэж ажиллаж байсан л даа. Тэрний л үр дүн болов гэж бодож байна. Тэр Мерсикорд ажиллаж байгаа хугацаанд би бодож байна. Олон хүнтэй уулзж ирсэн байх, амьдралын гүн лөө орж ирсэн байх, их орж ирсэн байх. Энэ бол бас юу гэдэг нь таны бас ингээд энэ улс төрийн яа одоо өнөөдрийн энэ үйл ажиллагаанд одоо орох одоо энэ бас юу гэдэг нь ингээд нэлээд ирчимжүүлж өгсөн юм болов. Улс төр лөө ороё тий. Энэ өөрсдийн шинжилтийн тууштай явъя гэсэн. Тэгээ Мерсикор Монгол гэдэг олгоолсон байгууллагад ажиллаад ингээд явж хахад энэ төслийн байгууллагын хамгийн одоо чухал нэг бүрэлдэхүүн хэсэг нь юу байдığım хэр төсөл дуусаад цаашаа тогтвортой байдлыг яаж авч явах вэ гэдэг асуудал байдаг байхгүй. Энэ одоо төсөл цаг хугацаатай юм шүү дээ. Тий, тий, тий. Өргөлж өгөөд чадахгүй. Усан төсөв мөнгө биш ээ. Орнотын төсөв мөнгө биш. 3 4 жил 1 жил гээд ингээд хугацаатай бид нар чинь бүгд тавьсан зорилготой. Тэр үедээ бол маш сайхан одоо нэгэн шахаж шаардаж ажилладаг учраас ямар ч одоо төсөл тамирч байгаа хүмүүс маш сайхан үр дүн гардаг байхгүй юу. Цаашдаа энэ үр дүнг яаж тогтвортой авч явах вэ гэдэг асуудал бол их чухал. Нэгдүгээр асуудал тий. А энэ тогтвортой байдлыг авч явах нь бол эргэл яг нөгөө төрийн байгууллагын уран дээр орон нутгийн төрийн удирдлага одоо улс орны хэмжээнд үндэсний хэмжээнд явж байгаа төрийн байгууллагуудын л одоо энийг цаашаа энэ менежментийг энэ бодлогыг цааш үргэлжлүүлж авч явах хэрэгтэй болдог. Яг энэ хүмүүстэй уулзаж учирж энэ тогтвортой байдлыг хангуулах талаар одоо бидний гаргасан үр дүн одоо жишээлбэл зээлийн баталгаа гарах хөтөлбөрийг одоо энэ банкудаа ингээд өвлүүлээд яваач. Одоо ингээд иргэний нийгмийн байгууллагуудыг сонсдог энэ дуу хоолойг нь сонсдог энэ тогтолцоогоо аваад яваач гэдэг ингээд төрийн байгууллагууд л одоо ингээд танилцуулаад явж явах үед бол ер нь л одоо энэ төсөл хөтөлбөр гэдэг юм чинь цаашаа ингээд аваад явахад төр их нөлөөтэй юм байна. Төрийн байгууллага их оролцох чухал юм байна. Энийг ойлгодог хүмүүс очвол бас илүү чухал юм болов уу гэж үзсэн. Үндсэн дээрс л бас нэлээд л энэ улс төрлөг бол нэлээд л гүнзгий явж байгаа ухаантай. Тэр Овс аймаг бол ядаж би бол Овс аймаг бол бас ингээд очиж үзчихсэн. Ер нь бол уул ус. Ер нь бол ингээд байгалийн үзэсгэлэнтэй газартай хүмүүс нь их сайхан тийм хөдөлмөрч бүтээлч ийм хүмүүс. Ятаас ингээл одоо очиж харж байгаа шүү. Яхаа бүхчүүдээр төсөөлсөн гэсэн мага тийм байх гэж харж байгаа юм тий. Тэгээд би бол ингээд таавал бас ингээд энэ Мерсикор багш гэж явж байгаа дараад нь бол таавал бас төрийн албанд ажилласан. Ус аймгийн Эрдэнэ төлөөлөгч хурлын дараагаар 4 жил ажилласан. Та энэ одоо энэ дотор онцлох зүйл юу байна? За, ер нь бол би бас манай нөхдөд хэлчихсэн. Ер нь бол сарцсанаа бол ер нь бол одоогийн энэ ман намаас илүү сайн ажиллаж байгаа гэж маа нөхдүүд хэлдэй. Бас олон одоо нөхдүүд байгаа. Ер нь бол нүдэн тарахтахаар одоо тийм бүтээн байгуулалтуудыг хийж байсан гэж хэлдэг. Одоо тийм 800 айл орон сууц барьж ашиглалтанд оруулсан тий. Одоо ерөнхий одоо Ус аймгийн хөгжлийн ингээд суусөр хөтөлбөрүүдийг тавьж байсан гэж хэлж хэлдэг. Тэгэхээр таны хувьд одоо нэмж онцлогч юу юу байна? За 2012 оны орон нутгийн сонгуулиар холимос фактас тогтолцоогоор явсан сонгуул шүү дээ. Энэ чинь сонгуулийн одоо холимос тогтолцоогоор явсан. Энэ үед бол Ус аймгийн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын 41 төлөөлөгч дотроо арт хүмүүс маань 27 төлөөлөгчийг Ус аймгийн арчилсан намаас сонгож бид нэрийг олонх болгож анхудаага бид нэр 20 гэдэн жилийн түүхэнд 4 жилийн хугацаанд Ус аймагт арчилсан нам аймгийг удирдах явсан. Засгалсан. Энэ засгалах үед бол аймгийн эрдэнэ төлөөлөгчийн хурлын дараагаар би ажилласан үнэ. За, ингээд энэ хугацаанд бид нэр ерөөсөл бидэнд олдсон анхны боломж юм. Бид нэр арчилсан намд бид нэр иргэд бол хэзээ ч итгэж байгаагүй. Ягаад итгэлээ өгснөйг бид нэр бол таашгүй. Тэр иргэд энд нэр хийж чадна гээл өгсөн. Хийж чадна гээд өгсөн итгэлийг алдахгүй төлөө бид нэр 4 жил үнэхээр одоо цаг наргу зүтгэсэн. Аймгийн хурлын талаасаач тэр аймгийн засаг дарга засгаргын харьяа агэрлгөөч гэсэн зэрэг ерөөсө өдөр шөнөгөл ерөөсө яавал одоо энэ иргэдийнхээ ач тусыг хариулсан шинэ ажил хийх үү тухайн үед арслан уриач угаас итгэлийг зүтгэлэр гэж өгсөн шүү дээ ерөөсө бүх хүмүүс л ерөөсө
сэтгэл байвал зүтгэл байна гэдэг ингээд одоо яавал бид нэр энэ хүмүүсийн итгэлийг алдахгүй ажиллах уу гэдэг. Эхлээл бид нэр шууд аймгийн хурал бийсэж бид нэр болон дээрээс орон сууцуулах хөтөлбөр гээд том хөтөлбөр батлал эхэлж гисэн. Бид ямар ч гэсэн эхний ээлжинд энэ байгалийн орчны бохирдолч байна, отооны асуудалч байна, дахиад дээрээс нь хүмүүсээ ая тогтоо орчин газар нь байж дэд үтсэн байж байна. Ийш ер нь орон сууцуулах амьд орчин сайжруулах хувийн хөвчлүүдийг дуудая. Газрын үгий, дэд үтсэний хийж үгий. Бид нэрөөсөө дэд үтсэний хийж байгаа газрын хийхэд бол 4 жилийн хугацаанд 800 гаруй айлын орон сууц юм. Манай хувийн хөвчлийнх нь босгосон шин. Хувийн хөвчлийг дэмжиж өгөх. Дахиад дээрээс нь бид нэр годам төслгээд төслийг агуу том төслийг 3 аймт хэрэгсэн төслийг маш амжилттай хэрэгжүүлсэн. Манай цас дарга нь хэр зүтгэж ажилласан. Ерөөсөө энэ бид нэр бол ерөөсөө бараг л одоо хулгай хийгээгүй бусдын хийжж тэр аймгийг бол тэр годам төслийнхаа хэрэгжүүлж чадчихсан. Гэх мэтлэнгээр газрыг зохион газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах эдийн засгийн ил тод нээлттэй байдлыг бий болох, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг үр ашигтай зөвлөлд зарцуулах гэсэн ийм олон чухал ажлуудыг бол хийж зүтгэж ажиллаж чадсан. Зүгээр арчс намын хувьд бол бас юу гэдэг нь тухайн үед бас ер нь бол ингээд ард иргэдийн бас хүч сонирхол юу байсан бэ гэхээр бол энэ ажил орлоготой ажилтай болъё. Тэ тогтмол орлоготой болъё. Маргааштай ихтэй бай. Тэгээд амар тайван амьдрий гэсэн ийм одоо хүсэл ер нь ард иргэдэд байгаа шүү дээ. Тэгээд энийг одоо бас биелүүлэх ийм одоо хүсэл ирэмжлийн хөтөлбөр хэрэгжүүлсэн гэж одоо бис ойлгоод байгаа байхгүй юу? Одоо шил хөдөлмөрийн яам тухайн хөдөлмөрийн яам байгуулагдчихсэн тийм. Яг арчсан намын хувьд одоо бас гараа засахаад бас нэг хийсэн чухал яамны өөрчлөлт бол хөдөлмөрийн яам шүү дээ. Хөдөлмөрийн яамыг бие даасан байдлаар ажилуулсан. Аймагуудад хөдөлмөрийн хилцүүд бол бие даасан байдлаар ажиллаж эхэлсэн. Яг одоо бид нэр одоо зах зээлийн нийгэмдч байна. Ямар ч нийгэмчээс нь энэ хөдөлмөрөх нас хөдөлмөрлөх насны сайхан иргэдэгээ бол ажил хөдөлмөрлөгөө байлгаж байгаа төр бол үнэхээр адгийн төр гэж би үздэг байхгүй. Яагаад гэвэл тэр хүн бол богинохон шүү дээ тэр сайхан нас бол нэг жилч байсан, хоёр жилч байсан ямар ч хөдөлмөр хийхгүйгээр бус орондоо бүтээн байгуулалт хийхээр өнгөрнө гэдэг бол энийг л зөвхөн төрийн албанд ажиллахыг ярихгүй байх. Би хувийн хөвшил. Хувийн хөвшилч гэсэн тэр хүн өөрийнхөө чаддаг юм зүйлийг дэмжлэг аваад ажиллах ёстой. Энэ бүхнийг бүрдүүлэх цогц бодлогыг хөдөлмөрийн яамаар дамжуулж арчилсан нам хэрэгжүүлж чадсан. А энийг хөдөлмөрийн хилцэн яг хөрсөн суурин дээр нь буулгаад аймгийнхаа төвшөнд хэрэгжүүлж олон мянган хүнийг бол ажлын байртай бий болгож чадсан шүү дээ. Энэ бол их том бодлого. Эргээд харамсалтай нь одоо дараагийн эрх хэрэгсэлд гарч ирээд хөдөлмөрийн яамыг алга болгоод одоо дахиад нэг халамжтайгаа олчлоо. Одоо халамж нь тэлхүү яваад одоо ажил хийх хүн одоо ер нь хаасаг хөтгөд өлтхой байлаа шүү дээ. Тий. Одоо манай улсын нэг одоо арчсан намын гишүүн бас Нарантай ажиллажсэн. Тэгвэл манай ингээд төсвийн бодлого дээр ч зөвхөн ингээд усыг халамжийн болох бодлого явагдаг гэдэг. Энэ бол усын хөгжлийг сааруулж байгаа бодлого гэж сэлжсэн. Өнөөдөр бол одоо Монгол Ардын намын явуулж байгаа бодлого бас ингээд халамжруу хазааж байгаа нь бас их юутай байна тий. Их гажуул үсэх нь. Яг халамжлалгүй яах вэ? Халамжлах нь бол хэмжээ хязгаартай байх хэрэгтэй л гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл халамжлуулах хүн бол ерөөсөө байна шүү дээ тэр. Тэр бол байх ямар ч нийгэмд бол халамжлуулах хүн бол байхаас өөр арга байхгүй. Тэднийг халамжлах хэрэгтэй. Тэр хүмүүстэй бол хангалттай хэмжээний халамжийг харин үзүүлэх хэрэгтэй. Аа халамжлуулахгүй хөдөлмөрлөх насны хүмүүстэй бол ажилтаа орлоготой байх тэр бодлогыг нь тэр зээл хэрэгтэй байгаад нь зээл юм. Тоног төгөөрөмж хэрэгтэй байгаад нь тоног төгөөрөмж юм. Одоо өөр мэдлэг боловсрал хэрэгтэй байгаад нь мэдлэг боловсруулалтыг олгодог энэ систем тогтолцоог л Монгол улс бий болгох хэрэгтэй. Тэгээ хөдөлмөрлөх насны хүмүүсийнхээ хүч хөдөлмөрийг энэ улсынхаа бүтээн байгуулалт, ард иргэдийнхээ үйлчлэгээний энэ сайхан талбарлуулалт оруулах чухал болчиход байгаа юм л да. Энэ бол одоо яг нь намын үзэл баримтлаас болоод байна л да. Бид нар шаарсанаа бас үзэл баримтлаа шинжилсэн гэж танарт уулсан байлгүй дээ тий. Бид нэр бол өөрөөсөө баруун төвийн намаа гэдээ ингээд яасан. Бидний одоо арчилсан намын миний одоо итгэл үнэмшил бол юу гэж байгаа вэ? Бид бол ерөөсөө тэр хөдөлмөрийн насны хөдөлмөрлөх чадвартай хүмүүст л тэр чадамжийн дэмжлэгийг л үзүүлье. Тэгээд тэр хүмүүс хөдөлмөрөөрөө сайхан амьдрах гэсэн үрээт. А манай өршөлтөгч бол ойлгомжтой шүү дээ. Зүүн төвийн нам халамжлах хэрэгтэй. Халамжинд дэндүү мөнгө одоо тэр би аймгийнхаа халамжийн өнгөрсөн жилийн юуг одоо аймгийн хурлаар баталцаад авч утсан. Халамжийн мөнгө бол нэмэгдсэн байл 3-4 дахин нэмэгдсэн байл. Халамжид зарцуулах мөн. Тэргээ хөдөлмөрийнхаа тэр дэмжлэг нь дөгцөхгүй яавдаа л гэж дотроо бодож байсан. Аа. Өөрөөр хэлбэл тогтвортой ард иргэдэг өөрөө авч явах нөхцөл байдлын бол тэр ч одоо тодорхой хэмжээ хязгаарлаж хааж гэнэ гэсэн үг шүү дээ. Тий. Өөрөөр халамжид өгч байгаа мөнгө чинь тэр
хөдөлмөр эрхлэлтийг дэмжих л одоо тэ сургууль сурчлагач байд юм уу, танах төхөөрөмжч байд юм уу, зээл хуульч байд юм уу, ачхал ёстой шүү дээ. Тийшээ гал явчихлал байна л да. За одоо Ус аймагт ер нь хэдийн хэмжээний жилдээ хөрөнгө оруулалт хийгдэж байна юм. За Ус аймгийн хөрөнгө оруулалт бол одоо би бас тодорхой хэлье. Одоо 19 он зөвхөн одоо улсын төсөв болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт дээр одоо манай Хөрөл Батар сайчин жил өхнөх календар гаргаж одоо бүх одоо 20 мянган өрхтэй үнгийн календар тараад байна шүү дээ. Тэр одоо тэр календарыг хэвлж байгаа мөнгө ханаас олдгийг бас одоо тодорхой бас тэр хөрөнгө оруулгын мэдээлэлтэй байдаг байлгүй дээ би мэдээгүй. Тэрэн дээрээ бүгдийг сайхан ингээд бичээд яаж тийм би тэр календараас харахад 101.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт 19 онд хийнэ гэдэг ингээд 67 ажил үйлчлэгээ байж байгаа байхгүй юу. Бүтээн байгуулалтын 67 ажил үйлчлэгээ байж байгаа. За ингээд эргээд энийг нь би ингээд 18-19 он гэдэг харьцуулалт харж байгаа нь би чинь сөрөг хүчний хүн учраас бас нэг ярхаануудаар харах хэвээр. Тэгвэл энэ 19 онд 18 онд эхэлсэн 13 ажил байж байгаа. Энд одоо зарцуулагдах мөнгө нь бол 26 тэрбум төгрөг байж байгаа. Яг үндсэндээ бол 19 онд нэг 70 орчим тэрбум төгрөгийн асуудал яригдчихж байгаа. Хөрөнгө оруулалтын асуудал. За энэ хөрөнгө оруулалтын асуудал бол яг уу засах мөнгөтэй байгаад одоо сонгогдсон төлөөлөх хурлын гишүүд нь одоо чадвартай фонтай байгаа тийм ээ орон нутгийнх нь одоо хүсэл зориг байгаад ирж байгаа нь сайхан. Энийг бол буруу гэж амьрээсээ байхгүй. Энийг цаана ч бас ажлын байр бий болж байгаа хүмүүс бол бүтээн байгуулалтанд оролцсон. Энийг бол зөв гэж байгаа. А гэхдээ хөрөнгө оруулалт маань яг л зөв л байгаас. Аймгийн төвөөс 30 км зайд байгаа Сомонд бол дунд сургууль шинээр барьж шít. Тэр угаасаа тэнд байсан хуучин барилга нь хүүхдэр дүүрэхгүй байгаа сургууль шүү дээ. Хүүхдээ ирс хангалтгүй. Хангалтгүй. Тэр шинэ байшин барьлаа. Тэр байшингаар би багш байсан хүний хувьд бол шинэ байшин бариад ягаад эцэгчүүд хүүхдээ бол тэр сургууль төрөж өгөх нь юу л бол гэж би дотоороо бодчихсон. Тэр чинь аймгийн төвөөс 30 км-т байна. Тэр чинь аймгийн төвөөр бол хүүхдэд өгч байгаа. Ягаад гэвэл нөгөө багш нараас хаан сайн багш хаа байна тийшэл одоо яваад байгаа шүү дээ. Тэгэхээр сургуулиа барьсан дээр юм уу багшийнхаа чанарыг сайжруулсан дээр юм уу одоо энэ хөрөнгө оруулалт бол одоо оновчтой баймир байна л дээ. Хитэрхи одоо байшин барилга руу хөдөлмөр хөрөнгө оруулснараа тэрийг хөгжил гэж хармааргүй байна. Одоо тэгч харж байна. Ус өхлөн гэж нэрэл тэр байшин засчих өглөө тэр сургуулийг шинээр барих гэж тэр имлгийг өргөтгөлөө сайхан л дээ. Энэ бол орчин сайжирч байна тийм үү? Гэхдээ дотор нь байгаа тэр имж багш нарын чадваргүй байвал яах вэ? Тэр байшин дүүрэхгүй байвал яах вэ? Хөрөл Батар ч одоо юу ч Монгол улсын санхын сайд шүү дээ. Санхын сайд. Засгийн газрын эрх хандар гэжсэн. Өмнө нь бас санхын сайд хийжсэн. Тэгэхээр энэ хүн яагаад ингэж мөнгийг өргөө засч чадчихжээ? Одоо Монгол улсад одоо хамгийн одоо сайн эдийн засагч одоо хамгийн ухаантай гээд одоо шангал мангад авчихна гэж одоо өнгөрсөн жилд яриалаасэн шүү дээ. Тэр одоо жижиг тойргийн жижиг магистрат тойргийн л одоо гай шүү дээ. Тэр хүн бол одоо дахиад сонгогдмор байна шүү дээ. Тэр тойргоос санал авмаар байна шүү дээ. Тэхийн тулд барьцаанд ороод ойлж байгаа л одоо би хөрлөө сайдыг бол тийм мэдлэггүй чадваргүй тийм ээ. Тийм одоо молгоо хүн гэж ойлгохгүй байна. Дөрвөн суманд одоо том 3 тэрбумын сургуулийн бариулах тийм хэмжээний тийм тооцоогүй судалгаагүй хүн гэж би бодохгүй байна. А гэхдээ л тэр хүн санал авах нь чухал байна шүү дээ. Энэ манай сонгуулийн системийн гажиг. Гэхдээ ингэж болохгүй л дээ, ингэж болохгүй. Болохгүй, яаж болох? Гэтэл бол шудраг байх хэрэгтэй л дээ. Уг нь бол болохгүй гэж хэлчихсэл гэтэл сонгохгүй шүү дээ. Сонгох гэж л одоо тэгж л. Өөрөөр хэлбэл энэ бол одоо улсын хөрөнгийг бас үр ашиггүй зарцуулсан ийм л одоо эцйн дүү харагдчихжээ шүү дээ. Гэж үзэж байгаа би гэж үзэж байгаа. За Ус аймагч ер нь хараад ах чинь ер нь Монгол улсын банк санхүүгийн салбарыг л одоо ингээл гартаа хадгацсан ийм л аймаг болж шүү дээ. Нийтээс азтай ч юм шиг тийм үү? Өмнө одоо Хөрөл Батрын өмнө чинь Чойж Сүрэн байсан. Тэгээд Чойж Сүрэн солилоо өгт бол Хөрөл Батар байсан. Тэрний өмнө өөрөө бас байсан. Тэг ч юм уу тийм ингээд одоо ерөөсөө одоо сангийн сайдыг одоо тэд нар Ус аймагт авчихсан шүү дээ Ус. За хууль зүйн аймаг бол одоо тогтмол авчих байх. За тэр Монгол банкыг бол авчих байх гэдэг одоо. За яг бид нар би бол Ус аймгийнхаа одоо хүмүүсээс хүмүүсээр бахархаж явдаа. Ягаад гэвэл Усын Хусын одоо гэр бүлд айлын гэр бүлд өссөн тийм хүмүүсийн хүмүүжил, суур хүмүүжил, хөдөлмөрч чанар энэ бүхэн л энэ хүмүүсийг ийм сайхан өндөрлөгт хүргэсэн байх гэж үзэж байгаа. Түүнээс шинэ нь бол зөвхөн Усын хэдгээрээ биш
тэр одоо чадамж нь тэр хүний өөрснийхөө боловсролоо дэшилсэн байдал тэр одоо ажил хэрэгт үнэхээр хариуцлага ханддаг байдал нь ч гэсэн тэр нам дотроод одоо сонгогдол тийм хүмүүс гарч ирсэн энэ өндөр албыг одоо Монгол банк хийх ч гэсэн тэр сангийн аймаг ч гэсэн үдирдэд явж байгаа л гэж үзэж байгаа шүү дээ. Би бахархаж байгаа юм уу сар баярлж байгаа. Шалгарч байна те. Би бас ингээд би чинь тухайн үед бас ойдлын үйлдвэрийн ажилддаг байлаа. Социалист тийм үед индүүчин гэж хийдэг шүү дээ. Тэгж яхад одоо манай тэнд чинь уссаас ирсэн одоо эмгтээчүүд ажилддаг байсан. За. Одоо мастер эндэр. Эмгтээчүүд маш мундаг. Маш ажилладаг. Би тэр үеэс эхлээл энэ ус хүмүүс, тэгээ ус эмгтээчүүд их ажилладаг хөдөлмөрч юм гэж одоо ойлгосон байхгүй. Би нодлон өөрөө ус яваад тэгээд усад очиод ингээд бас айл амтнаар ороод ус найз нөхдөд уулзаад явхад би юм энэ улам одоо их хөдөлмөрч улам одоо юу гэдэг нь батлагдаж байгаа байхгүй. Бишэлүүд одоо тэнцээ одоо тэр барилгын компани захирал бундагад минь найз очив. Тэ? Тэрний ихнэ тоотооно гэдэг юмхтэй байна, тэ? Ямар бундаг ажилсаг хөдөлмөрч юмхтэй вэ? А тэгээд тэр төгсөөгээд одоо тэр Петрос компани захирал байна. Түүний ихтэйгээд бас тэ? Тэгэхээр ингээд бид нар олуул очиж байгаа шүү дээ. Тэгэхээр хоол хүнсний асуудал энэ төр би харсан их мундаг тийм нэгдэх зочломтгой, найрсаг. Тэгэхээр ер нь айгүй тийм ер нь бол сэтгэлтэй. Тэгээд маш ажилсаг харсан. А тэгээд би тэр дундасаа харцаад дараад нь Улаангуваа аймгийн төвд болсон Баямк аврагд зориулсан хөшөө. Энэ хөшөөг очиж харлаа. Би бол одоо бас олон газараар явсан. Аймгууд энэ тийм ер нь Цэрэн дотгоо аврагын бусд ингээд аврагуудыг хөшөө хөшөө үүс. Би гэхдээ Баямк аврагын шиг ингэж сэтгэл зүтгэл гаргаж хийсэн юм хөшөө үзээгүй. Урлагийн бүтээл шиг. Би бас ингэж ийм хөшөө болсныг хараад бас бахархаж байгаа хгүй. Бас ингэж босгоод босгосон шиг тий хийвэл хийсэн шиг ийм хөшөөд босгох хэрэгтэй юм шиг. За 2015 онд бид нарыг төр засгалж явах үед бол аймгийн маань төлөх аймгийн маань 90 жилийн ой болсон. 90 жилийн ойгоороо бид нэр одоо яаж энэ ойгоо сайхан хийх вэ? Ус аймаг 90 жил 90 жилийн хаа яаж сайхан хийх вэ? Зүгээр нэг ууд идээд юм уу бүх барилдуулаад өнгөрчих вэ? Яах вэ? Ер нь 90 жилийн ой болсныхаа хүрээнд бид нэр бас нэг томоохон бүтээн байгуулалт өндөө хийчихлээ. Удамч төслийг хэрэгжүүлчихлээ. Бид нэр удамч төсөл хэрэгжүүлээд 800 гаруй айлын хорон суусыг бариад бас одоо шин дулааны станцыг ашиглалтанд оруулаад нөгөө халдгүй хөрдгөө байс хөлдөө байсан ус аймагсаа сайхан дулаан болоод ер нь хүмүүсийн амьдрах орчин бүрдээд хувийн гишүүдийнхэн маань ихтгэлтэй ажиллаж эхэлсэн байхгүй юу? Одоо хувийн гишүүд маань ихтгэлтэй айдсгүй үдсгүй миний барьсан байшин борлож нэ тэр гэсэн ихтгэл зүтгэлтэй ажиллаад ирэхээр тэр чинь цаана өчнөө олон хүний ажлын байр бид нэр төрөөс бүх хүнийг ажлын байр хангах чадахгүй. Тэрнтэй адилхан бас олон хүний одоо ажлын байр хангахдаа ийм сайхан юм болоод тэр битийг л тэр бидний байр засгаж явах 4 жилд маш том үйлчлэгээнд хөвөд бас шинээр ашиглалтанд орж ирсэн. Тэр чинь хүмүүс итгээд ирэхээр тэр юм үл хөдлөнгөө бариад тэндээс суушаад ажил хөдөлмөр хийхээр болцтгэл юм байл. Тэгээд ингэж итгэж хүмүүс ингэж зүтгэж байгаа юм чи бид нар баяраа бас нэг үлдэх юм та тийм ээ. Хийцгээе л гэж ингэж ярилцсан. Уг нь бол манай аймгаас гаралтай бөхчүүдийн санаа л да. Одоо бид нар ингэж багшигаа ингэж энэ чинь бол ус нуур дэвжээс энэ чинь зөвхөн одоо Монгол улсын биш шүү дээ. Энэ чинь дэлхийн хүн. Одоо энэ хүнийг одоо бид нар ингэхэн зүйтэй. Энэ нь бас эргээд бас нэг аялал жуулчлалын тийм ээ. Гай бүтээгдэхүүн болоод ингээд хүмүүс очиад үзэж харддаг ийм сайхан одоо зүйл болох хэвээр гэсэн санаа уг нь бүгчд мэнд гаргасан. Дэлхийд одоо данстай бүхштэй. Тэгээд өөрөөс нь бас зөвшөөрлийг наваад ингээд бид нэр хий гэдэг зүтгэсэн. Тэгтээ ер нь одоо энэ ийм томоохон бүтээн байгуулалт ялангуяа ойн хэмжээний чинь усан төсөв хөрөнгөөр хийчих болохгүй нэг чинь. Тэгвэл хөйл зөр чинь. Тийм учраас одоо энэ яаж энэ мөнгө төгрөг болох вэ? Яаж ханд босох вэ гэдэг асуудал олон тал. А тухайн үед манай аймгийн засаг дарга цэнцэрэн гэж хүн ажиллаж ирсэн. Бид нар баг болоод ажилласан. Үнэхээр цэнцэрэн болвол энэ мөнгө босгох, энэ ойг үнэхээр сайхан болохын төлөө өстой бага дайчилж, үнэхээр хүчин чармааж ажиллаж ирсэн. Ийм ингээд ажилласны хүчинд бид нар ойлголцоод одоо жишээлбэл одоо Баямөнх аргыг хүчээг одоо босгох ажлыг бол хурлын дараа та хариуцнаа. Одоо энэ нээлтийг бол ядан сурын дараа та хариуцнаа, тамгын газрын дараа та тэр аж ахуйгаа хариуцнаа гэдээ ингээд сайхан хуваарлаад бид нэр ярид олон талаас нь ярьж ингээд хөшөөгөө хариуцаад ерөнхийдөө хариуцаад явж гисэн. Хөшөөний мөнгөний асуудал жаахан саатсан, их саатаагүй. Тэр чинь одоо олон төмний хамт байрал босч байгаа юм шүү дээ. Тэгээ саатахад одоо хөшөөний баримлч аргав сайхан гэж залуухан баримлч ажилласан говь сайхан байна одоо сэтгэл зүтгээр гаргаад үнэхээр зургууд дээр нэ гаргаад энэний ха дагуу юм сайхан юм хийчихээд бид нэр дээрээс нь та нар одоо ганцхан хөшөө байж болохгүй юм цогцлоор байж байна гэдээ бас нэлээ ачаал нэмэл ингээл санаа оноогоо хэлэл явж гисэн.
жахан шахацсан наадамч ойрцсан одоо хөшө босхоогүй гэдэг асуудал бас төвхтөл байсан. Хуцаанда босхоогүй. Босхоогүй хэвд босно. Яг хуцаанда босхоогүй гэдэг асуудал төвхтөл байсан. Тэгээд тэр бид бүтэг тэр үед манай цэнцэрэн дарагч бас яхан тийм айхтар шудрах шулуун хилчдэг бас манай зас дарагч нь одоо ингээд за чим дарга та наад хөшөөгөө барьж чадахгүй бол Баянхоор даарах хөйлөө тэр бидний бэлдсэн тавцсан хэзээний бэлдэн болцсон тэр тавцсандар тавих ч байгаа тавцсан хоёр өдрийн наадмын турш Баянхоор таар ээлжил зогсоороо тэр хөшөөний тавцсандар хийж чадахгүй бол гэж хэлжсэн. Тэгээд сүүлд нь Баянхоор нээлтэн дээр нь хэлээд за би чи аах ба одоо ингээд хувцас өмсөд бэлэн хувцас байна юмсаа зогсчихд бас учиртай. Энэ муу чимд яах болоо гэж би дотоороо бодож яссэн гэж ярьж ирсэн баахгүй. Үнэхээр олон хүний сэтгэлээр олон хүний дэмээр сайхан хөшөө дурсгал. Ер нь бас хөшөө дурсгал бол тийм одоо үлдцтэй дахиад бас тийм нөгөө үзүүштэй ч гэдэм юм уу тийм ээ. Тийм одоо урлагийн хэвэл талсан байх нэг чухал юм байна. Зүгээр нэг зүгээр нэг бас сайхан хүн тавих хийвэл амархан шүү дээ. Би тэ харахад бол тэр чинь ингээд үндэсний бүхий одоо начин шонхор за арслан авраг гэдэг одоо тэр бүгдийг бэлэгдээд тий Тэгээ дээдлэлт нь тэр ус нуурын ингээд давлгаа чинь ингээд нэг юм 3 секунд дээр тогтдог гэв үү Баянхоор давлгааны утга нь бол тэр одоо манайхны тэр судлаач нар ярьжсэн хүмүүс ч ярьжсэн Баянхоор ярьжсэн өөр ерөөсөө тэр давлгаа гэдэг юм дээр чинь бол ер нь хамгийн одоо ихтэйл 3 секунд хүн одоо амьтан тогсож чаддсан юм байна. Загс магс гэсэн одоо тогсож чаддсан. Тэгэхээр авраг хүн л тэн дээр зогсож чадна юм хүн гэсэн юм санаа шүү дээ. Тэгээ бид нэр чинь одоо Увснуур гэдэг шиг бид нэр Ус аймгийн ганц одоо тодорхойлж байгаа гол гоё байгалийн тогтсон шүү дээ. Тийм л утга санаа агуулсан сайхан бүтээн байгуулалт болсон. Баярлж явдаг, оролцсон бүх хүмүүс бахархаж талархаж явдаг. Тий. Тэр бол одоо ер нь бол үзүүштэй, харуулштай, бахархууштай тийм сайхан одоо хөшөө болсон юм байна. Та бас ингээд бос гардаж босгосон танд баяр хүргэе. Бас манай Монгол чинь бүхий орон шүү дээ. Бүхий орон. Бид нар бас энэ хаач гэсэн одоо бид нар очиход л бол одоо гадна дотноос ирсэн хүмүүс бол бас үздэг хардаг юмтай баймаар байна тийм ээ. Тэнд бол чухал нөлөө болсон. За би зүгээр яг ингээд асуу. Таавал эрдэнэ төлөөлөгч уран дараагаар ажиллаж ирсэн. Тэгэхээр ер нь бол орон нутгийн удирдлага ажиллаж яхад нийслэс очиж байгаа сонгогдсон гишүүд очиж штэ. Тэгэхээр ажил их нөлөөлдөг баг. Тодорхой бодлогод нөлөөлдөг. Одоо биднээс ерөөсөө л хурлын хурлаар бид нар яг улсын төсөөр хуваарлагдсан одоо орон нутгийн хөгжлийн сан, орон нутгийн хөрөнгө оруулалт гэдэг мөнгөнүүд ирнэ л дээ. Тэрийгээ бид нар чинь тэр чинь яг аймаг орон нутгийн бүхэл хэмжээний асуудал шийдэх хэмжээний юм биш. Яг аймаг орон нутгийн томоохон бүтээн байгуулалт, томоохон одоо ажлын байрыг бий болгох ч юм уу энэ томоохон төсөл хөтөлбөрүүд бол яг харахад улсын хурлаар л шийдэгдэн шүү дээ. Тий. За улсын хурлаар шийдэгдэх учраас сангийн яам дамжаал, сангийн яам одоо тэр одоо бүх яамнуудад бол нь одоо улсын хурл сонгосон улсын хурлын гишүүдтэй бүр одоо яагаад энэ бүтээн байгуулалт зайлшгүй хэрэгтэй байна гэдгийг ойлгох шаардлагатай шүү дээ. Ойлгох шаардлагатай. Тэр төсөл нь бол бэлэн байх хэрэгтэй, үндэслэлтэй байх хэрэгтэй, тэрийгэ ойлгох чадвартай байх. Энийг хийдэг хүмүүс нь бол тэр агентлаг хилцэс одоо аймгийн тамгын газар ажиллаж байгаа л одоо мэрэгчлэнүүд шүү дээ. Энэ мэрэгчлэнүүд одоо үнэхээр чадвартай байж ич тэр төслийгэ боловсруулад тэр хүмүүст ойлгуулад тэгэхэд хөрөнгө оруулалтынхаа дэмжлэг аваад явах ёстой. Уг нь бид нэр яг л тэгж ийсэн. Яагаад гэвэл бид нар чинь арчсан нам одоо олон колод 12-аас 16 онд аймагт засгалж ялсан ч гэсэн бидний дээр одоо бидний бодлогыг дэмждэг төлөөлөгч нь бол Монгол Ардын намаас сонгогдсон Хөрлөбаатар Чөлөөсөр ингээд хоёр төлөөлөгч л байсан шүү дээ. Тэгэхээр бид нэр тэнд бол үнэхээр одоо байцаалт өгч байгаа юм шиг одоо яг хичээлд багш одоо хөөхд одоо багштай асууж байгаа юм шиг тийм л юм хамгаалж ажилт хөрөнгө оруулалтыг олдог бас. А одоо бол шар өөр болцсон юм шиг надад санагдсан. Ягаад гэвэл үнэхээр одоо ганцхан манай аймагт шохо олон аймагт байгаа. Ер нь одоо энэ төрийн албаны чадвар ялангуяа хилц загналын мэрэгчлэнүүд бол ажлын ачаалал даах чадвар, ажилд хэрэгч байх чадвар ер нь тийм сайн биш болсон шүү. Сулрсан байна уу? Сулрсан гэж боддог. Би одоо аймгийн тамгын газар одоо өнгөрсөн одоо 16 онд Монгол Ардын намын ялаад Бацаахан гэдэг дарга болоод бага бүрдүүлснэгээ би гаднаас харж байгаа байхгүй би бас багш хүн бас урд нь би бас тодорхой хэмжээнд бас засгаалж захтаа багтаа ажиллаж ирсэн учраас тэнд бол ерөнхийдөө хилцээний дарга нар нь бол төрийн байгууллагад одоо нэг өдөр ажилласан туршлахгүй хүмүүс одоо очлоо шүү дээ. Хэд хэдэн хилцээр очлоо. Тэр хүн чинь одоо 4 жил суралцах уу?
төслийн хөтөлбөрөө боловсруулж ард иргэдийнхээ төлөө зөвтгөхүү гэдэг би эргэлзэж байгаа. Энэ чинь нөгөө нэг жишээлбэл одоо Монгол ардын нам бол сонгуульд одоо төвшиж байхдаа хэд хэдэн зүйл хэлсэн шүү дээ. Нэгдүгээр нь төрийн доктортой байдлыг хангана. Тий. Хоёрдугаар нь мэргэжлийн засгийн газар байгуулна. Тий. Мэргэжсэн хүмүүсийг ажилд томилно. Гэсэн энэсээ бол нэлээд гадсан байна. Тэр бол одоо үндэсний хэмжээнд бол ойлгомжтой ард иргэд бүгд шүүмжлээд одоо яама мэргэжсэн байдлыг чадаагүй шүү дээ. Яг тэр төвшин аймгийн төвшинд бол хилцээний дарга нар бол мэргэжсэн байж чадаагүй доош бууж ирсэн байна тий. Яг тэр хэвээр. Ерөөсөл тэн нам одоо зүтгсэн ч гэдэм одоо тийм үнэлэмжин чухал юм болоо гэж бодсон л да. Бид нэр арай урд нь засах барьж байхдаа тгээгөө зэнцэрэн дарга бол яг төрийн албаны шалгалтыг яг цахимаар анх явуулдаг санаачлаад цахимаар хийж өгөөч гэж цахимаар явуулаад яг нэг номерт сонгосон хинийх нь хүүхдээ байна уу? Хиний ямар үзэлтэй нь хамаагүй тавьж лээсэн л да. А гэтэл сая бол багийг харж байхад бол үнэхээр яг тэр одоо би санах нь одоо нэг гурван том хилцээний дарга болсон нөхдүүд бол тамгийн газрын дарга болсон нөхдүүд нь бол харахад та нар мэдчихсэн дээ. Усан аймагт нөгөө сонгуулийн өмнө инхол дарга очоод очиход байхын шүгэл бүрээ бөмбөр үлээж гэлээ гэдэг нэг юмэржсэн шүү дээ. Тэр бүрээ бөмбөр үлээж исэн нөхдүүд л очсон шүү дээ. Тэд нар бүрээ бөмбөлөл хамаагүй сайн үлээдэг юм байлгүй. Төрийн ажилд бол тэгж болохгүй л гэж бодчихсон. Тийм чадвар очиж байна. Намдаа үнж, дарагдаа үнж харуулсан. Тийм хүмүүс л очиж. Тийм сүнг өрдөг хүмүүс. А тэр нь эргээд нөгөө хөрөнгө оруулалтаагаа яг оновчтой төлөвлөх шийдэл гаргахт л бас одоо муугар нөлөөлж байгаа л гэж үзэж байгаа. Нэг том одоо шүүмжлэл явж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл тэр аймагуд сайн харагддаг гэж бодож байна. Энэ төрийн албыг төрлийн алба болгосон гэж байна шүү дээ. Ахトゥ, найз нөхөд, цүнх баригч байна. Энэ бол ерөөсө байна уу? Нуух юм байхгүй. 60 тэрбум гээд юм яриад шүү дээ. Тэр нь одоо доор хэдэн тэрбум мэдхгүй ямар ч гэсэн байна. Ерөнхийдөө мөнгө төгрөгээр ажил ордог. Тэрс хүмүүс шударга хэлж штэ цэцэрлэгийн багшийн оронтой гарсан гэнэ 5 сая төгрөг авдын хилээ хинт нөхөд болох болоо гэд хөдөөний малчин хүн хилээ сууж штэ. Тэгээ би хэлсэн дэр малчинд. Та 5 сая төгрөг өгөө тэр хүүхдээ аялал та болгож яах гэсэн юм бэ? Та боддоо та 5 тэр хүн аягүй бол 500 мянган төгрөгөөс цалинжинэ сарда. Тэ. Жилдээ жил ажиллаад олж авч чадахгүй гоос тэр 5 сая төгрөг. Тэ. Тэгж яах гэсэн. Тэрний орон та хүүхдэд чаддаг юм ийм хэлэх. Яг хувийн гэрчлэлтэр 5 сая төгрөг нөгөөд тодорхой 8-ыг нь хийлэх. Тэр талх нарын боо хийлэх. Юу чаддیں۔ Тэр хүүхдэд ажиллах. Ингиж болохгүй л гэж бодож байгаа. Энэ бол чадахгүй хүмүүс л бол дахиад эргээ тэр ямар болдгийн бөө мэд энэ хэл хахуул янз бүрийн асуудлууд яригддаг юм л да. Үнэхээр өгсөн авсны бид нэр хараагүй учраас мэдхгүй юм. Гэхдээ бол ийм байгаа юм байх шиг байна. Энэ нь эргээ тэр төрийн алба маань төрлийн алба. Энэ бол тендер дээр бас байгаа шүү дээ. Тендер одоо бас ингээд найз нөхдөнд хэлж байгаа. Ер нь бол одоо ингээд аймагуд төр нэлээд олон аймагуд ажиллах. Ер нь ингээд энэ тендер ерөөсөө ингээд яг ингээд хийх гэж байгаа хүмүүст очих байллоо. Дандаа энэ бол ерөөсөө тэр намын харьяаллын хүмүүст тендер очдог боллоо. Өнгөрсөн 18 оны хөрөнгө оруулалтын тендер чалгарсан компаниудыг одоо би 19 оныхыг авч чадаагүй байна. 18 онд тэр анализ хийж үзсэн. Ерөнхийдөө тэр тендерийг одоо ямар хамаарл өхөйл гэж ярьж байгаа шүү дээ. Хамаарл өхөй одоо намаарч байж болно, ахта хамаатан саднараач байж болно, үзэл удаараач байж болно, янз бүрийн хамаарл өхөй байж магадгүй гэдээ ингээд зураад ингээд тооцоод үзэхэд бол ингээд дандаа л хамаарл өхөй хүмүүс авч байгаа. Нуух юм байхгүй. Ялангуяа Монгол ардын намаас сонгогдсон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хамаарл өхөй компаниуд дийлэнхийг нь авч байгаа. Төлөөлөгчд тэр хүмүүс бол ерөөсөө аймгийг хөгжүүлэх гэж бодлогоо суулгах гэж гарч ирсэн биш, тендер авах гэж гарч ирсэн болов уу гэж би. Тендер авах гэж гарч ирсэн тий. Би дотроо бодож байгаа шүү. Тендер гэхэр чи юу бол таарч байна? Тий, одоо улс орны төсвийн хөрөнгөөр хийж байгаа бүтээн байгуулалтын ажлууд энд ажлыг улсын төсвийн хөрөнгөөр хийж байгаа ажлууд авчаа шүү. Орны төсвийн хөрөнгөөр хийж байгаа ажлууд. Тэрийг л авч одоо тэр одоо тендерс одоо тодорхой хэмжээний мэдээж ажил хийж байгаа юм чи ашиг болж л таарна шүү. Тийм юмнууд. Тэгэхээр би ер нь аймгийн хурлын төлөөлөгчдийн хамаарл өгөхэд дараа нь аймгийн засаг даргын хамаарл бүхий, аймгийн хурлын дарга нь бол одоо бүрд барилгын компанитай тэрний хамаарл бүхий компаниуд дахиад дээрэс нь одоо гол нөлөөлдөг хүн одоо бол манай Хөрөлбаатар хурлын сайд бас хамаарл бүхий хүмүүс нь нуух юм байхгүй шүү дээ. Өөрийнх нь хөргөө ахын барьцсан байсан дэлгүүрийн байшин ахмадын одоо хорооны байшин болгоод төрөлтөл авсан шүү дээ. Хамаарл бүхий гэж хэлнэ үстэй. Хөргөн ахаа шүү дээ. Шалхах асуудал байна тий.
шалгахгүй мэтгэв одоо тэгэл одоо энэ хүмүүс гомдол гаргадаг л байна. Ер нь цаашдаа бол одоо би ер нь олон гомдол гаргасан. Төрийн албатай холбоотойгоор төрийн албаны зөвлөлд гомдол гаргасан, авилгатай тэмцэх газар хит хитэн гомдол гаргасан. Бид нар сөрөг хүчнийхээ үүргийг үсгэж байгаа шүү дээ. Бид нар чинь бас Усан аймгаас ялд одоо байгуулж төр бариагүй ч гэсэн 40 хэдэн хувийн саналтай хүмүүс. Нийт иргэдийнхээ. Тэднийхээ төлөөлөл болгоод бид нар бас ингэдэг хууль хяналтын байгуулгуурыг хандаж ийн л дээ. Аймгийн цагдаа гэдэг ингээд эдийн засгийн цагдаа энэ төр гэж хандав. Ер нь одоо энэ юм шалахгүй байсан шүү. Одоо энэ хууль хяналтын байгуулгын шүүхийнхэн бол одоо бас юутай байна уу те? Хараад болцсон байна. Хараад байдлаар. Би өнгөрсөн 4 жил хурлын дараа багтаа надаас хараад юм байгаа. Шалгалтын шалгаад бид нэрийг шалгаад байцаахад дорогоо шитгээд явдаг байсан буруу. Одоо бол ерөөсөө асуудал өглөө цаашаа таг чимээг болчин дээр хөнгөлцөх хугацаага болох гэдэг байгаа юм уу, яах гэдэг байгаа юм уу, бүү мэд. Нэг хүлээлт. Иргэдийн төлөөлөгчтэй хурал дотор одоо эрүүгийн одоо ял эдэлж исэн хүн байна гэдэг бас асуудал үүсчихсэн шүү дээ. Усан аймагт. Байна. Тэр асуудал юу болж өнгөрсөн? Манай аймгийн хуралд одоо ялтаа төлөөлөгч сууж байна. Ялтаагаас гадна нөгөө хуучин хуулиараа болвол бас нэг төрийн захиргааны албыг хурлын төлөөлөгч хамтарч хийж болох гэсэн 3 ч хүн байна. Тэгээд нөгөөдөл тайлбарлаад ерөөсөө бүгд тайлбарлаад гомдол гараад яг сөрөг хүчний намын даргаын хувьд би хэлсэн за энэ 3 төрийн албаа хаагч байгаа огцруулаад чинь нэг бол төрийн албалын хил нэг бол төлөөлөгчийн хийлэг. За энэ ялтаа төлөөлөгч чинь байна аа өнгөрсөн 3 сард авсан ялтаа. За энэ ялтаа төлөөлөгч байгаа засаг захиргааны нутгийн төсвийн нэгдүгээр удирдлагын тухай хуулиндэ заасны дагуу энийг огцруулаад чи. Бичиг маш чөлөөл тээ. Чөлөөлөө чи. Огцруулдаг. Ялтааг бол огцруулна нөгөөдөлийн чөлөөлнө. Бүр заалтаа шүү дээ. Тэгээд ийм ажиллаа хийгээч гэдэг Насанбатар гад зөндөө бичиг өгсөн, авилгатай тэмцэх газар өгсөн, прокурорт өгсөн, ер нь олон газар өгсөн дөө. Төрийн албаны зөвлөлд өгсөн. Таагч. Тэгээ болохгүй болохоор нь дахиад одоо олон байгууллагууд шүүхэд хандсан. Шүүхэд одоо цэнцэрэн дарга хандсан, дараа нь би хандсан. Ингээд шүүхэд хандхад бол юу болж ийх вэ зэрэг. Дуртад дургуу нэг саяхан нэг ээлжид ус хурал болсон тэрийгээр дэр ялтаа төлөөлөгч асуудлыг авч хилцэж байгаа байхгүй. Тэр ялтаа төлөөлөгчийг огцруулах үндэслэл нь бол засаг захиргааны нутгийн төвсгийн нэг түүний удирдлагын тухай хуулийн дээр заасан байгаа юу? Заасан. Ялтаа нь тогтогдсон болвол огцруулнаа. Хурлаас огцруулна гэж заасан байж. Гэтэл тэр төлөөлөгчийг огцруулах уугүй гэдэг асуудлыг аймгийн хурлаар авч хилцэж байгаа байхгүй. Хилцэж байгаа. Энэ чинь төлөөлөгчийн бүрийн эрхийг хурлаар шийддэг. Тэгээ хуулийн дээр тийм байж байгаа л да. А гэтэл нэгжийн хуулийн дээр бол огцруулнаа энэ үл ялтал болж шууд огцруулнаа гэдэг ингээд заасан. Тэгэхэд Монгол улсын шүүх хуралдаад энэ ялтаа төлөөлөгч байгаа та нар асуудлыг авч хилцээ. Ялтаа гэж шийдчихсэн ялтаа байгаа шүү дээ. Тэгээ ялтаа гэж шийдчихсэн. Шүүх ялтаа гэж шийдчихсэн ялтаа байгаа юмг огцруулчихаар шийдвэр гаргачихаар байтал 41-р төлөөлөгчөөс хэлтэн хүнчгэнээ оролцсон гэж 30 гэдэг хүн оролцсон байлаа хуралд. Тэд нэр тэр шүүхийн тэр шийдвэрийг авч хилцээд за энэ хүнийг огцруулах шаардлагагүй байна гэдээ олон кара аваад гоцорч байгаа шүү. Тэгээ Монгол улсад одоо хууль хин хэрэгжүүлэх юм бэ? Хурал нь хэрэгжүүлдэггүй, их хурал нь хэрэгжүүлдэггүй. Тэгээ яах гэж анханасаа ялтай төлөөлөгч огцруулах гэсэн заалтыг хуульд оруулсан юм. Нэг бол тэр авч ажичгаад анханаас нь хурлын бүрийн хэрэгээ асуудал. Шууд одоо тэр огцруулах хэвэл байтал одоо хилцсэн байна шүү дээ. Хилцэж байгаа байхгүй шүүхийн шийдвэрийг одоо бид ялтай завхрал явуулж шүү дээ. Ер нь хууль шүүхэн тийм. Шүүхийн шийдвэрийг хинч хилцэх хэрэггүй шүү. Шууд л огцруулах ёсслон шүү дээ. Ёсслох хэвээр юм ийг хилцээд явчих жоо. Яа ойлгохгүй байна. Шүүхт нь гомдол гаргахаар энэ зөв гэж байгаа шүү дээ. Тэгэхээр шүүхийн энэ ялзарлал нь байж л байгаа. Нөлөөлөл дарамт шүүгчд нарт байна гэж үзэж байгаа. За тэгэхээр та бас хэлж байгаа шүү дээ. Ер нь бол ингээд одооний ингээд тендер бол ерөөсөө энэ намын санхүүжилт боллоо гэж тийм. Намын дарга нарыг юм уу одоо тэр хүмүүсийн удирдлага хүмүүсийн хитвчийг зузаалдаг юм болж байна гэж. Би ер нь тэгжэл ойлгож байна. Одоо манай аймагт чинь бас бидний үед ч гэсэн ажилла үйлчлэгээ аваа явьж байна. Олон компаниуд 20 гаруй идэвхтэй компаниуд байдаг л дээ. Маш олон идэвхтэй ингээд үйл ажиллагаа явуулдаг компаниуд байдаг. Тэн дотроос би бас нэг 2-3 компаниг бас хараад байгаа байхгүй юу? Тэд нэр нэлен одоо том төсөвтэй нэлен чанартай ажилууд үүсгэжсэн компаниуд бол ажил авч чадахгүй байгаа даа. Тэр нь одоо тэр эзэд нь бол одоо нэгсэндээ бас нэг ардчилсан үйлдэлтэй юм шиг байгаа. Тийм хүмүүсийн компани бол олон тендерт орж байна. Сая Бундагийн хэллээ. Бундагийн компани бол би нэг 7 тендерт бас нэг шиг юм аваагүй л гэж би сонссон. Тэр чинь шудрагуу шандж шүү дээ. Тий. Тэгээд тэр одоо ялж байгаа компаниуд нь бол
ерөнхийдөө одоо би 19 оны бүтээн байгуулалтыг аваад зургийн зураад би сонинг хэвлэлтээр артамдээ хэлий гэж бодож байгаа. Кине хамаард өгөх компаниуд авсан шууд гаргаж ирнэ. Ойлгомжтой. Тэр бол яг нам энэ засаг дарга хурлын төлөөлөгчдийг таахсан дээ. Чөөжсөр нь гишүүний хөргөн ах нь 3 тэрбумын тендер одоо тогтцолтой ажил хийгээл явж байгаа шүү дээ. Тэгэж лобби, лобби. Тэгэхийн одоо өгч байгаа тэр засвар нөгөөд байгаа мөн чөөжсөн арай тэгж үг гэж хэлээ байвал баймаар юм ойлгомж яж байгаа юм уу хэмтэхгүй. Тэгээд тэр нь хамаарл бүхий тэр нам дагаж өгөөдөг та хэлээ цүнх барьж гүйсэн нэг баг задуучад бол голдоо авч яана. Нөгөө ялта төлөөлөгч маань ч гэсэн өөр компаниар дагуулж шугам сүлжээний ажил авсан тухайгээл хүмүүс л яриад байх юм байна шүү дээ. Тэгэхээр хүмүүсийн яриаг бүр оргуу гэж үзэхгүй байгаа. Бид нэр судалж үзээ хөрөгчний хувь нэлийн тооцоо судалгаа хараад ард хэрэгтэй хэлнэ. Хиний ямар л үгүй ямар компаниуд авсан бэ гэдгийг бид нэр зарлая гэж бодож байгаа. Тэг нуух юм байхгүй. Тэл тод багсаа тэл тод байх хэвээр. А бид бол тэгж хүний компаниар ярилж үзүүлээ ярилж ялгаж байгааг учраас сонирхолтой л байгаад байна. Та бол ус ингэ хэлж байгаа шүү дээ. Яг би ус очоо харсан юм гэдэг айг. Тэр 2012-оос 2016 оны хооронд одоо усын ардэр гэдэг тэтгэсэн учраас одоо арцс нам зүтгэсэн гэж зүтгэсэн байна тийм. Зүтгэсэн. Олон ажил хийсэн. Гэхдээ яг сонгууль ялгчихчихо тэгээд 2016 сонгууль. За, үнэхээр одоо ажил хийснээрээ одоо ардэр хэлж байгаа байхгүй юу? Одоо ч гэсэн одоо бидний сая бид нэр баг 93 манайх ус аймч 93 багтай юм. 19 сумтай. 93 багийнхаа одоо 93 багийнхаа иргэдтэй уулзъя гэсэн зорилго гарчсан нам тавьсан байж байгаа. Бид нар арчсан нам иргэдэд сонсъё гэдэг аян ихлүүлчихсэн. Тэгээд сая 6 сард бид нэр 93 багийнхаа 31 багаар явсан. 31 багаар яваад бараг 4-5 мянган хүнтэй уулзсан. Үзэл бодлоо яар, шинэ үзэл бодлоо үзэл баримтлаа ярьсан, шинэ дүрмээ танилцуулсан, шинжилтийн хаасуулыг ярьсан, тэрний хажуугаар сөрөгчнийхээ санаа бодлыг сонсон. Санаа бодлыг бас хэлсэн. Яаж цаашаа 2020 онд ямар шийдэлтэй олж ирэх вэ гэдгийг ард хэрэгтэй санд бодлоо солилцсон. Одоо бид нэг шийдэл ярьж байгаа. Ерөөсөө шүмжил яриагүй. Тэгж явхад иргэд бол за бас та нар ч бас юм хийхинч хийсэн байлээ шүү. Одоо 3 жил болж байна. Одоо би эргэлзэж гин гэж ард хэрэгд ярьж илээ. Тэр бол ард хэрэгдийн асуудал. Энэ бол ард хэрэгтэй яриа. Энийг бол би яг 100% хэлж чадахгүй. Гэхдээ ялагдсан шалтгаан бол бид нар бас тухайн үеийн тэр сонгуулийн хувьд хоёр өөр засаглал гэдэг юм уу одоо нэг орон нутгийн засаглалыг усыг хурлаа авчиад утгаар нэг дор сонгодог сонголт болвол нэгэн одоо орон нутгт дээр ямар бодлого хин хэрэгжүүлв усыг хурл тийм хэрэгжүүлв гэдэг ялах салахад бас төвөгтэй байдал үүсгэсэн байх энэ бас нөлөөлсөн байх гэж бодож байгаа. А тэрнээс гадна тухайн үедээ бол нийт масс бол ерөөсөө л одоо сөрөг хүчний л одоо ардын намын л хийсэн хамгийн сайн ажил шүү дээ. Арчилсан нам засаглаж чаддггүй. Засга солидтук унгадаг. Энэ одоо засаглаж чаддаггүй гэсэн зүйл маань эргээд биднэрт бол ерөнхий нийт масаараа бол биднэрт бол бас нэлийн сөрөг нөлөө үзүүлсэн гэж үзэж байгаа. Гэхдээ одоо энэ орон нутгийн улсын хурлын бодлогыг хэрэгжилтийг ард иргэдэд тус тусад нь ялгуулахгүй бол ялгадаггүй юм шиг байлээ. Гэхдээ энэ сөрөг энэ эрх барьж байгаа нөхцөл ч гэсэн бас ойлгож байгаа байлгүй дээ гэж бодотроо байна. Ус аймгийн ингээд сонгуул болсон шүү дээ. Жожил сөрөн гишүүн сонгогдсон. Хөрл Баатар сонгогдсон тий. Хойдоо хойлоо ингээд сангийн сайд нэг нэгэ нөгөөт нь одоо хийж байна тий. Энэ хүмүүс нэлээд маргаантай сонгогдсон. Усыг хурлд. Энэ асуудал үүссэн шүү дээ. Аа хууль зөрчсөн гэсэн. Ийм асуудлууд яригдсан. Энд 2012 онд 2012 оны сонгуулийн аяа харцсан намын сонгуулийн менежерээр усыг хурлын сонгуулийн менежерээр би өөрөө ажиллаж ирсэн. Тэр үед бол нэлээд асуудалтай. Одоо сонгуулийн тухай хуулийн дээр зааж одоо хүмүүст одоо тийм ээ мөнгө төгрөгөх замаар одоо нэг хоригдсан заалтууд байгаа шүү дээ. Мөнгө төгрөгөх одоо гэр орны 16 оных шүлөө. 16 оных биш 12 оных. 12 оных. 12 оных. Тэгээд тэр сонгуулиор одоо ингээд сонгогдоод ингээд мөнгө төгрөгөх бас ингээд мөнгө авсан хүмүүс нь өөрснөө бариад ирсэн шүү дээ. Яг газар дээр нь цагдаад баригдаад ингээд баримтчлуулаад сонгуулийн хороонд аймгийн сонгуулийн хороо асуудлаа яриад дахиад дээрэс нь төв сонгуулийн хороонд очоод сонгуулийн ерөнхий хороондор бүр одоо энэ чөлөөлсөн Хөрл Баатар хоёр хууль чинь томсгсон тойргоор байсан. Тэгэхэд одоо хууль зөрчсөн байна. Энийг одоо бид нэр одоо тангар гөрвүүлэхгүйгээр төтгөлзүүлье гэсэн санал оройны 10 цагт сонгуулийн ерөнхий хороо хуралдаад гаргахад өглөө нь тангар өргөх одоо нэрсэн дотор тэр хоёр хүний нэрийг ерөнхийлөгч уншсан шүү дээ. Тэр шүнэл одоо ингээд өөрчлөгчтэй байл шүү дээ. Сонгуулийн ерөнхий хорооны шийдвэр хүртэл ингээд
тэр үедээ энэ хууль зөрчсөн энэ үйлдэл энэ хоёр хүмүүс тодорхой хэмжээ хариуцлага тооцоолсон бол энэ Монгол улс даяар нэг мөнгөний сонгуул гэдэг юм одоо цааш нь хийх явахгүй байсан болов Монгол улс хуультай гэдгээ харуулах байсан байх л гэж үзсэн. Энийг өгшүүлснээр одоо бол Монголын сонгуул бол зөвхөн мөнгөтэй хүний сонгуул мөнгөөр хөдөлдөг гэсэн ийм санд тодлоо авдаг. Энэ брэнд чинь Увсан аймгаас гарлаа шүү дээ. Энийг энэ хоёр хүн л хэрэгжүүлсэн шүү дээ. Тийм, золголтоор өмг тарааж ирсэн те. Тийм, бүгд Монгол арт юм мэдчих шүү дээ. Тэгээ 16 онд ч гэсэн баахан асуудлууд гарсан шүү дээ. Архи өгсөнд мөнгө өгсөнд л одоо сонгогчийг аваачиж одоо санал албадж өгөх зөвнөл нэрак хөх нас барсан марсан гэдэг зөндөл юм байна. Чив чимэг бол басна шүү дээ. Бүгд цагдаа шүүхтөр очил дарагдсан шүү дээ. За Арцсан намын шинжлэл Усан аймагт бол нэлийн эрчүүчтэй явагдаж байгаа. Энд чинь одоо ер нь улс төрийн намтаас бол шинжлэх төрүүлж хийсэн нам болоод Арцсан нам шүү дээ. Арцсан нам бол 16 оныхаа сонгуулиуд дээр нэлийн үр дүнд үнэлгээд үнэлт өгөөд ерөөсөл бид нэр бол шинжлэх хэрэгтэй байна. Ягаг л нийгэмтэйгээ одоо энэ одооны нийгэмтэй бидний одоо үзэл бодлол дүрм журм нийцэж явах хэрэгтэй байна. Бидний дүрм болохгүй байх гэдэг. Анх удаага олноороо ярилцаж хэд хэдэн 2 3 хурлаараа дамжуулж хилцээж одоо бид нар Арцсан намын шинэ үзэл баримтлал шинэ дүрмтэй болсон шүү дээ. Энэ шинжлэлийг одоо хэрэгжүүлэхийн төлөө бид нэлийн одоо тэмцэж одоо сонгогчдод танилцуулах ажлыг хийж байгаа л дээ бид нар шинжлэх. Бид нар чинь бол одоо та нарыг ажилдаа орлоготой байлгадаг нам шүү. Бидний үзэл баримтлал энэ чинь суудсан байдаг юм аа. Бид нар энэс илүү ажил хийхгүй, очоод цанд халамж өгч чадахгүй. Халамж ийш нь өгдөг хүндээ өгнө гэдээ ингээд үзэл баримтлалаа танилцуулаад ингээд явж байна. Бид нар чинь хувийн хөвчлийг дэмждэг. Ингээс энэ үзэл баримтлалаа танилцуулахын зэрэгцээгээр дүрмийнхаа шинжлэлийг нам дотроо нэлийн хийж байна. Одоо та нар сонсож байгаа байх. Дарсан нам бол одоо үндэснийхээ хэмжээ, замгийнхаа хэмжээ, хэмжээнд ч нөгөө бодлогын зөвлөл гэдэг бодлогын зөвлөлтэй басан. Тэр бодлогын зөвлөлөөр одоо ерөөсө цаанаа боловсон хүчнээ бид нэр бэлдчихэ. Одоо хэрвэл үнэхээр л одоо тэр нийгмийн бодлого барих гэж байгаа хүмүүс бол тэр нийгмийн бодлогын зөвлөлдөө ороод одоо явж байгаа нийгмийн бодлогуудыг анализ хийж. Тэг нийгмийн бодлого аялалж уус хөдөө аяж яах уу, уул уурхаа тий? Уул уурхаа газар дээр айл ингээд бүгд бодлогот одоо манай аймгийн намын 165 аймгийн нам 11 шүд байдаг. Тэд бүгд хуваагдсан нэг бодлогын зөвлөлөөр харилцаагаар нэг 20 орчим хүн байдаг. Тэд нэр одоо өөрийнхөө мэдлэг боловсруулаараа одоо энэ анализдээ үнэлт хийгээд энэ болж байгаа нь болохгүй байх уу? Цаашаа яаж явах хэвстэй гэсэн энэ юмсуудаа хий. Энэ эргээд бид нэг боловсон хүчний бэлдэж байгаа л байдал. Нэг цүнх фаригчийг гаргаж ирээд нөгөө шүгэл үлэгчийг авааш хэлцэн дараа болгоцмоор гол байна шүү дээ. Аа. Кадра бэлдэх тий. Тий, кадра бэлдэх ажлууд. Энэ бол хамгийн том шинжилэл гэж үзэж байна. За тав өдөр ярьсан нэлээ одоо өндөл талгаад байна. Тэгэхээр би одооноос энэ үндсэн хууль хэлцэж байгаа асуудалтай холбоотой асууж байна. Орон нутгийн үндсэн хууль хэлцэхэд тааруулж байна уу? За үүндээ би бол одоо орон нутгад их олон хилцүүлэг болсон гэж сонссон. Харамсалтай нь би очиж чадсангүй. Би одоо сөрөг хүчний намын дарга хүн шүү дээ. Тэгээд одоо улсын хурлын гишүүдээрээ үндсэн хуулийн хилцүүлэг хийгээд явж гинэ. Сүүлийн тамийн газраас хүмүүс ирээд үндсэн хуулийн хилцүүлэг хийгээд явж гинэ. Аймгийн хурлаас санаачлаад үндсэн хуулийн хилцүүлэг хийж байна. Орон нутгаа намынхаа удирдлагууд өрөхгүй нь үү? Тийм одоо юм уу хийж гинэ л гэсэн өгнөдгийг сонсчихсан. Гагцгүй биднэрт бол тэр хэдэн сарын хэдний өдөр тэр хилцүүлэг нь болох гэж нэгсэн тэр мэдээллийг үнэхээр бид нэр одоо орон нутгийн зөндөл фэйсбүүкээс эхлээл мэдээллийн хэрэгслээ зөндөл байна шүү дээ. Ямар ч үн төлөргүй радио телевизээс эхлээл зөндөл юмсууд байна орон нутгийн. Тэрийгээр нэг удаа би одоо энэ хилцүүлэг болох гэж байгаа мэт хэдэн сарын хэдний тийм мэдээллийг авч очиж чадсангүй. Дуулахгүй байна. Өөрөөр хэлбэл ядаж сөрөгчнийхээ хүмүүсийг хүрээд ирээчээ гэж ингэж нэг удаагийн урилга авч үзсэнгүй. Тэр энэ хилцүүлэг ямар төвшөндөө яваад байгаа сөрөг хүчний намын дарга хамгийн идэвхтэй анхаарал хандуулж байгаа миний хувьд юм байгаа чинь ард иргэдэд энэ хилцүүлэг яг хүснэг үе гэдэг асуудал бүрхүү байна. Тийм байна тий. Одоо үндсэн хуульд зөвөр одоо энэ иргэдийн тунд ярьж байгаа нэг хоёр зүйл байгаа. Тэгэхээр улс төрийн намын хувьчсан ер нь одоо сонгогчтой хувьчсан нэг зүйлийг нэхэд байгаа байхгүй. Энэ сонгуулийн хуулийг тодорхой болох ёстой л гэж байна. Үндсэн хуульд заагдах зүйл юм уу? Одоо чинь одоо 2020 оны сонгуул ямар хэлбэрээр хэдэн хүнийг яаж сонгохыг ерөөс нь мэдэхгүй байх шүү. Харахгүй тий, харахгүй байж болох. Одоо зөвхөн та онсох шиг байна шүү. Ингиж иргэдэд зовоож болох уу? Ингиж улс төрийн намаа ядаж ингэж зовоож болох. Улс төрийн нам мохо мохо гэдэг тэр нам чинь тэр тогтсныг тодорхой байдаг болов тий. Тэндээ бэлдээд дотроо байгаа одоо боловсон хүчний тэр дотроо байгаа бодлого шийдвэр яг тэнд нийцүүлээд одоо нам одоо нэг гадагшаага хонгогч руугаа боловсруулах дээшлэг чиглэлээр ажиллах тухай нэг жинхэнэ одоо хөгжилтэй орны жишгээр
одоо бид нэр тэрдэрэг л тодорхой юм чинь ингэж сонгоно ингэж сонгоод нь ингэж яж ялангаа санал авна гэдэг нь тодорхой юм чинь тэр л өгөө бид нэр хандаж сонгосдрууга одоо нөгөө мэдлэг төгөөж их хэслэх хэвээр байтал одоо нам өөрөө ямарч мэдлэггүй яах хийх гэдэг мэдхгүй ингээд бодлчаад тэгэхээр энэ бол гарцаагүй үндсэн хуулинд бол сонгуулийн тогтолцоог бол гарцаагүй зааж өгөх хэрэгтэй одоо тоглолтонд очих хүмүүс нь дөрмөө мэдхгүй шүү дээ мэдхгүй шүү дээ яах юм бэ бөмбөг аваа шууд хийх хэвээр юм уу нэг цохож хийх хэвээр юм уу мэдхгүй тийм тий одоо мажилдар сэжийн явж 76 тойрог гээд жижиг тий та энийг юу яаж харж байна та одоо аймгийн одоо эрдэнэ төлөөлсөн хурдан дарах хийжсэн аймгийн удирдахсан хүмүүсээр энэ яаж тусч байна нийгмийн хөгжилд аймгийн төвшөнд би яри одоо яг аймгийн төвшин дээр одоо ингээ харахад ер нь том төвшөндөө бол ойлгомжтой яриад байгаа шүү дээ цэвэр жижиглэлт жижигсэлэн байх юм бол үнэхээр улс орны эдийн засаг бол өрөө ашиггүй сайн нөгөө сургуулийн хөрөнгө оруулалт шиг ингээд л тойрог руу явах замаар өрөө ашиггүй хөрөнгө оруулалтад хийгдэх юм аа том одоо улсын нөгөө нэг олон хүнийг ажлын байраар хангах тийм ээ тэр үйлдвэржүүлэх тэр одоо юу гэдэг юм одоо техник технологижлах одоо хөгжил шийдлийг авчирсан том том бүтээн байгуулалтууд бол тогтвортой хөгжлийн одоо үйлсээр хэмтэд хэрэгжихэд төвөгтэй юм байна боломжгүй тийм ээ тийшээ 76-аас саргаал цалгаал явчих юм чинь тэр л хүмүүс бүгд ярьж байна тэрнтэй адилхан Ус аймгийн 41 дотор бас яг тийм байна 41 хүн бүхэн сонгогдсон тойрог руугаа нөгөө жижигхэн 9 мөнгө бүгдийн чирч 25 сая төгрөг өргөлөө 20 сая төгрөг өргөж хуваасан гэсэн тэрийг 20 сая төгрөг тэр сумдаар юу хийх вэ нэг удгал засах байлгүй дэ бодвол өөр юм байхгүй шүү дээ тэгвэл тэр бөө мөнгөөрөө яг Ус аймгийн иргэдэг аль болох л тэр олон хүнийг ажлын байраар олон хүнд маш сайн дүрийн үйлчлэгээ ч юм уу маш сайн хувийн төвчлэг үйлчлэгээ хүргэх тэр асуудлыг шийдэж болно шүү дээ тэр шийдэл явахгүй одоо бүр хоёр нам муухай гэж ярьдаг бол Монгол улстай ярьж байна аймагт ч гэсэн хөдөө ч гэсэн нам хэрэггүй байхгүй л гэж үгүй нам хэрэггүй байгаа юм бол одоо үндсэн хуулиуд өөрөө намгүй систем яаж сонгох гэдэг юм ордог юм байлгүй тийм одоо үндсэн хуулинд наалга өөрчлөлт наалгал байна л да гэхдээ одоо хүмүүс яаж нэг бол ерөөсөө бие даан дананд осохгүй бие даан гэсэн одоо баг аймагт бол одоо 20 оны сонгуульд 41 тойрог дээр 41 бие даасан. Одоо хуучин болоод 2 3-нд бие даадаг байсан шүү дээ. Одоо өөрийн гэсэн үгээр одоо давм галах гэж байна тийм. Одоо баг 41 бие даагч гарчрах гэж байна. Нөгөө Монгол ардын намаас нь 41 ардчилсан намаас 41 Монгол ардын хосолт намаас нь 41 нөгөө бие даагч 41. Тэр бие даагч нар олонх нь болчихвол яах вэ? Бүрийн эмгэнэлт юм. Маадууд хойд өгөн заасан байхгүй шүү дээ. Хөрөн намын бодлогоч байхгүй, улсын бодлогоч байхгүй, одоо бүр хувь хүний бодлого руу орох. Тэгэхээр энэ жижиг мажоритар гэдэг бол яа харахгүй яг дангаараа байж яагач болохгүй гэдэг нь бол харагдаад. 2020 онд Ус аймагт ардс нам яллаа гэж одоо төсөөл ил дөө тий. За тэгэхээр та бол одоо намын дарга хийж байгаа хүмүүс бас ингээд тодорхой хэмжээгээр юм чинь одоо нөлөөлөх байр суурь нар байна гэж одоо харъя. Тэгэхээр та юу гэдэг та өөр ярианд эхэлж ирсэн шүү дээ. А тухай тогоо гэд дарга бахта нөгөө намаас намаа авчихсан гэдэг ч юм уу тий. Тэгэхээр Ус аймагт бас шалталтай залууч байгаа шүү дээ. Арсан намаас гадна мандч байгаа, махандч байгаа өөр тий. Тэр хүмүүсийг ажилд авч мэрэгжлийн баг бүрдүүлэх үү? За яг одоо бид нэр бол үнэхээр тэр аймагаа хөгжүүлэх гээд байгаа юм уу? Усал хөгжүүлэх гээд байгаа юм бол энэ төрийн албыг л тунгалаг болох хэрэгтэй. Тунгалаг болох хэрэгтэй. Айл чадaltaй хүн би сахилсан цэнцэрэн гэдэг дарга ороод энэ эхлэлийг тавьсан. Даан чин устчихлаа. Энэ эхлэлийг үргэлжлүүлэх бас өөр арга байхгүй. Түүнээс ш одоо огт гаднаас хүн авчрахгүй гэсэн үг ойлголт биш шүү дээ. Хамгийн чадaltaй нөхөр нь сонго. Одоо төрийн албаны шинэ хууль гарчлаа. Одоо энэ төрийн албаны шинэ хууль гараад бүр одоо тэр журам дүрмээ нэг ч журам дүрм одоо гаргаагүй байна. Одоо энэ манай Монгол улсын чинь хууль их хэцүү шүү дээ. Хуулийн дээр бүх юм шийддэггүй. Бүхэл ямыг тэрнээс гаргана, энэс гаргана, тэр зөвлөл гаргана, энэ зөвлөл баахан юм гаргаж журам гараад. Журам гараа, журмаар шийддэг. Хуулиар биш эцээс журмаар шийддэг байхгүй. Тэр журмууд гараагүй нэ сонгуулийн хүлээгдэж байгаа юм уу яагаад байгаа юм бөө мэд. Тэр журмууд нь зөв гараасаа. Тэр журмынхан дагаа тунгалаг байгаасаа. Шудраг байгаасаа. Тэрний төлөө бид нэр одоо энэ арчлан намчаад шудраг байдлыг бий болгохын төлөө тэмцэж байгаа шүү дээ. Тэрийг хэрэгжүүлэхин төлөө. Тэнд шудраг иргэд чадвартай иргэд сонгогдоос. Аялаа хинээс цаалахгүй зөв хийдэг байна. 4 жил суралцдаггүй байгаасаа. Гэж л батж. За за баярлаа. Та бүхэн ясан өндөрлж байна. За баярлаа. Таны одоо улс төрийн гээд улс орны хөгжүүлэх одоо энэ үс чинь амжилт төсөй сансан бодсон бас биелэх болтугай. За баярлаа. Та бүхнийг ярилцсандаа баярласан. Маш баярлаа. За баярлаа. За энэ удаагийн дугаарыг зочноор
Овсан аймгийн ардчилсан намын дарга багш чимэд оролцлоо. Танд баярлалаа. Баярлалаа. А комментатор төлөгийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж чад ерөөсөө явуулт хүмэл. Чинь шууд шүүхтэр ингээд нөлөөлөө тунгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол Монгол үндэсний өөрөө бичигдсэн шиг байхгүй биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхэлээ банкуд чиглэлтэй хуулийн төлөвийн байгууллагыг шопротлоод ингээд томилцсан. Муу хуультай байснаас тэр хэвлийн эрхчлөлөө боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Биений эрхчлөлөө маш их тоо. Нөгөө авилах хулгайгаар популизм хийгээд ингээд нэг хулгайс нөгөө хулгачаа дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэр энэ гişүүдэд өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комендатор нэвтрүүлэг. Лав гариг бүр.